Баян хонгорын сонголтыг онцлоё. Эдгээр гишүүдийн үнэн төрх юу вэ? Гэрэл жолон албан тушаалаа уруулан ашиглажээ. Элбэгдөрж түүний хэрэгүүд хаана гатсан бэ? Зонтон шатар улсын мөнгөөр казинодож хүүхдээ өнгөө сургачл байгу. Батулга хөлийн хоригтой тэрээр өөрийн цэргүүдээ улс төрд шургуулсаар. Батбаяр тэр бол том дүнтэй тендер тоногч. Элдв очир хөгжлийн банкыг ховх сорогч. Бэлэгт шодрог ёсоор хөгжлийн банкыг хосолсон нэгэн. Адясран нүүрсний гол хэрэгтэн авилгын хэрэгт мөн холбогдсон. Хонгор нутгийнхын сонгуулийн ирцээрээ тэргүүлтлээ саналаа худалджээ. Гэвч аймгийн хөгжлөөрөө шал арчсаар. Сонгуул бүрээр Баян хонгороос бизнесийнхэн сонгогдож байна. Гишүүд юу хийх ёстой вэ? Хууль санаачлах, батлалцах, хөгжлийн бодлого төлөвлөлт. Тэдний бодит төрх, казино, хөгжлийн банк тонох, мөнгө тараах, албан тушаалаа уруулан ашиглах, нүүрсний хулгай хийх, бизнестэй төрийн хөрөнгө оруулалт хийх. Эцэст нь авилгал хулгай гарч, иргэд ядуурч улс төрчид баяжсаар л. Сэрэг цаг болжээ. Саналаа бүү худалд хулгайчдыг бүү сонго. Дэлгэрэнгүй шарк